Нийт өмгөөлөгч нартаа энэ өдрийн мэнд хүргэе. Нийслэлийн өмгөөлөгчдийн зөвлөлөөс 7 хоног болгон бэлтгэн хүргэж байгаа өмгөөлөгчдийн мэдээллийн цаг хөтөлбөрийн 5 дахь дугаарыг Монголын өмгөөлөгчдийн холбооны бүртгэлийн нэгдсэн журмаас хүргэж байна. Тус журмын 18 дугаар зүйлд өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэх эрх түтгэлзүүлсэнийг бүртгэх тухай зохицуулсан байдаг. Тухайлбал 18-т өмгөөлөгчдийн холбооны бүртгэлийн асуудал хариуцсан мэргэжилтэн эрх бүхий этгээдийн шийдвэрийг үндэслэн өмгөөлөгчийн өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэх эрх түтгэлзүүлсэн тухай бүртгэлийг хийнэ. Өмгөөллийн тухай хуулийн 10 дугаар зүйлд өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэх эрхийг дараах үндслээр түтгэлзүүлнэ гэж зохицуулжээ. 11-т өмгөөлөгч өөрөө хүсэлт гаргасан, 11-2-т энэ хуулийн 15-1-12, 15-1-13-т заасан ажил албан тушаалд сонгогдсон эсвэл томилогдсон, 11-3-т эрүүл мэндийн болон хүндэтгэн үзэх бусад шалтгаанаар өмгөөллийн үйл ажиллагааг 1 жилээс дээш хугацаагаар эрхлэх боломжгүй болсон, 11-4-т эмнэлгийн чанартай албадлагын арга хэмжээ авах тухай шүүхийн шийдвэр хуулийн хүчин төгөлдөр болсон. 12-т өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэх эрхийг түтгэлзүүлсэн хугацаанд өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэхгүй бөгөөд өмгөөлөгчийн болон өмгөөлөгчдийн холбооны гишүүний эрх эдэлж үүрэг хүлээхгүй. 13-т энэ зүйлд заасны дагуу өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэх эрхийг түтгэлзүүлэх сэргээх тухай шийдвэрийг өмгөөлөгчдийн холбооны ерөнхийлөгч гаргана гэж тус зохицуулжээ. Тус хуулийн 11-1-9-т энэ хуулийн 11 заасны дагуу өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэх эрхийг түтгэлзүүлснээс хойш 6 жилийн хугацаа өнгөрсөн тохиолдолд өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэх эрхийг хүчингүй болгоно. Бүртгэлийн нэгдсэн журмын 48 дугаар зүйлийн 48-т өмгөөлөгч өмгөөллийн хуулийн этгээд бүртгэлтэй холбоотой аливаа мэдээллийг энэ журамд заасан хугацааны дотор өмгөөлөгчдийн холбооны ажлын албанд гарган өгөх үүрэгтэй. 48-2-т өмгөөлөгч өмгөөллийн хуулийн этгээд нь өмгөөлөгчдийн холбооны ажлын алба бүртгэлийн асуудал хариуцсан мэргэжилтний шийдвэр шаардлагыг биелүүлэх үүрэгтэй. Иймд өмгөөлөгч та бүхэн бүртгэлтэй холбоотой мэдээллээ журамд заасны дагуу өмгөөлөгчдийн холбооны ажлын албанд өгч үүргээ биелүүлэн ажиллахыг уриалж байна.